Өнөөдрийн байдлаар налахын замын ерөнхий гүйцэтгэл 85% та 70 хоолойд түнээлийн ажил бүрэн хийгдэж дууссан. Одоогийн байдлаар замын хүчилтэй ажил 30% та хийгдэж байна. За налахын 20.9 км авто замын үндсэн хөдөлгөөнийг 10 дугаар сарын 30-нд нээхээр төлөвлөн ажиллаж байна. За одоо нийт замын маань асфальт хүчилт бол одоогор бол 38% та буюу одоо 4 км яваад байна өнөөдрийн байдлаар. Өглөөний 7 цагаас оройн 10 цаг хүртэл асфальт хүчилт зэмтэр бөхчүүлсэн суурийн ажил явж байна. За шүн бол одоо нэхтаршуулт, тээвэр, зөөврийн ажлууд шүнээр явж байна. Нийт ер нь бол 24 цагаар ажиллаж байна. 10 сарын 30-нд одоо хөдөлгөөнөө нээхээр одоо ажиллаж байна. Налахын авто замыг 2 игнээ байсныг 4 игнээ болгон өргөтгөж явган хүн болон дугуун замтай болгон шинчилж байна. Замыг 4 игнээ болгон өргөтгөн шинчилснээр аслагдсан дүүргийг нийслэлтэй холбох за Монгол улсын төвийн бүсийн авто замын сүлжээг өргөтгөж замын хөдөлгөөний нэвтрүүлэх чадвар за аюулгүй байдлыг нэмэгдүүлэх авто замын түгжрэл агаарын бохирдлыг бууруулах зорчигч тээврийн аюулгүй тав тухтай зорчих нөхцөлийг хангах зэрэг олон давуу талууд бий болно.